Улсын Их Хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн үргэдэг Улсын Их Хурал энэ 7 хоногт тойм нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн дугаараар 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд болсон үйл явдлыг томилон үргэе. Эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг баталлаа. Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийг хэлэлцэв. Авто замын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгыг баталлаа. Зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэн батлав. Монгол Улсын Их Хурлын дараа инх болдод хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын Их Хурлын гишүүн Нямбаатар лав гарагт өргөн мэдүүллээ. Монгол Улсын Их Хурл 2015 оны 5 дугаар сарын 29-ний өдөр хууль тогтоомжийн тухай хуулийг баталсан бөгөөд уг хуулийг 2017 оны 1-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөж эхэлсэн юм. Хууль тогтоомжийн тухай хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах явцад болон дагаж мөрдөж байгаа энэ хугацаанд хуулийг хэрэгжүүлэх субъект иргэд байгууллагаас ирүүлсэн саналыг судлан үзэхэд уг хуульд өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага байна гэж Улсын Их Хурлын гишүүн Нямбаатар үзэж хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүлсэн байна. Мягмар лав гарагт Улсын Их Хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо туралдаж дараах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо мягмар гарагийн хуралдаанаараа хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлгийг хийхэд олонхын дэмжлэгийг авсан саналуудыг төсөлд нэмж тусгасан байна. Тухайлбал хог хаягдлын норматив хэмжээг тогтоох, үн тарифыг тогтоох, санхүүжүүлэх зэрэг асуудлыг бусад хууль тогтоомжтой нийцүүлсэн өөрчлөлтүүдийг хийжээ. Мөн хог хаягдлын чиглэлээр үйл ажиллагаа явуулах этгээдэд газар эзэмшүүлэх, ашиглуулахтай холбоотой зохицуултыг газрын тухай хуультай нийцүүлсэн байна. Хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж, батлуулах саналыг хуралдаанд оролцсон гишүүд 100% дэмжлээ. Хууль зүйн байнгын хороо мягмар гарагт хуралдаж дараах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Эхлээд эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Эрүүгийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг бэлтгэн нэр томьёоны талаарх редакцийн саналыг төсөлд тусган жигдэлж мөн нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн эцсийн хувилбар зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэн та бүхэн тараасан болно. Танилцуулгатай холбогдуулан гишүүд асуулт асууж зарим зүйлийг тодруулсны дараа ажлын хэсгээс болон Улсын Их Хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар санал хураалт явуулсан юм. Хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж, батлуулгыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн юм а. Хуралдаанаар хэлэлцсэн дараагийн асуудал нь зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэг байлаа. Энэ олсон орлогын хураана гэдгийг яг юу гэж ойлгож байгаа юм бэ? Жишээлбэл хүнсний тухай хууль юугаар заалтаар 100 сая төгрөгөөр одоо жижиг дунд бизнес эрхлэгчдийг торгож байгаа. Хамгийн том торгуул жижиг дунд бизнес эрхлэгчдээр ирж байгаа 100 сая төгрөг. Энэ хууль ёсны орлогын тухай ерөөсөө яриаггүй. Хууль бусаар хууль зөрчиж Монгол улсын хууль тогтоомжид заасан одоо тэр дүрмүүдийг зөрчиж олсон орлогыг хураах тухай яригдж байгаа. Ажлын хэсгээс болон Улсын Их Хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар санал хураалт явуулан шийдвэрлээд хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж, батлуулахыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн юм. Мөн өдрийн хуралдаанаар зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй холбогдуулан эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Зөрчлийн тухай хууль өргөн барьснаас хойш гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль батлагдахдаа анхны үйлдэл өрн зөрчлөөр явъя. Байнга давтан шинжин эрүүжээ гэдэг ийм концепцоор батлагдсан. Энийгээ дагаад зөрчлийн тухай хуулийн гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх зөрчил нь тухайн зөрчлийн батлагдсан тэр төвшөнд нь аваачиж өөрчлөх ийм шаардлага гарсан учраас зөрчлийн тухай хуулийг дагуулад эрүүгийн хуулийг хөндөж байгаа юм а. Хуулийн төслүүдийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах гормын саналыг Улсын Их Хурлын гишүүн Нямбаатар гаргасан бөгөөд хуралдаанд оролцсон гишүүд 83.3% саналаар дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанаар үргэлжлүүлэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн юм. Эрүүгийн хэрэгээр
хэргийн шүүхээр бүх төрлийн зөрчлийг харьяалан хянан шийдвэрлэхээр заасан эрхвээ албан тушаалтны оногдуулсан зарим шийдвэрийг захиргааны хэргийн шүүх харьяалуулан хянан шийдвэрлэхээр төсөл тусгах. Төслүүд дээр гарч ирэх шүүхийн ачааллаа ер нь яг яаж харж байна? Захиргааны шүүхт хянагдж байгаа тэр байцаагч нарын зөрчил шалган шийдэх ажиллагааны талаар гомдлыг бол захиргааны шүүхт гаргахаар ингээ хийсэн. Тийм учраас одоо захиргааны шүүхт эрүүгийн шүүхтэр бол ачаал нэг өөрчлөгдөхгүй болов гэж бодож байгаа. Танилцуулгатай холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт авсны дараа хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийсэн талаар байнгын хорооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар тогтов. Хууль зүйн байнгын хороо Пүрэв гарагийн хуралдаанаараа хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсгийг шийдвэрлэв. Санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 72.7% нь хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэхийг дэмжсэн юм а. Нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороо 5 гарагт хуралдахдаа дараах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Эхлээд Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийг хэлэлцээд байнгын хорооны санал дүгнэлтийг эдийн засгийн байнгын хороонд хөрвүүлэхээр тогтлоо. Байнгын хорооны хуралдаанаар үргэлжлүүлэн нялх балчир хүүхдийн хоол, хүнсний бүтээгдэхүүний тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. За гол нь бол бид нар энэ бүтээгдэхүүн дээр худалдаа авагч нар ялангуяа одоо импортоор оруулж ирдэг компаниуд дээр ийм асуудлууд гараад ахыг бол үгүйсэхгүй. Гэхдээ бид нар эцсийн үр дүн нөгөө хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө, хүүхдийнхээ эрх ашигын төлөө, хүүхдийн одоо эрхийг хамгаалах энэ олон улсын конвенцийг нэгдэж эндээ хөгжүүлэхийн төлөө бид нар ажиллаж байгаа ийм хууль гарч байгаа гэдгийг танд хэлье. Баярлалаа. Хэлэлцүүлгийн үеэр няра хүүхдэд цатгаж чадахгүй эхчүүд нэмэгдэл тэжээл авахаас өөр аргагүй хүрдэг учраас сүү импортлогчдын үйл ажиллагааг хэрхэн зохицуулсан талаар хөндлөө. Энэхүү хуулийн төслөөр хүүхдийн сүү импортлогчдод тавигдаг шаардлагыг өндөрсгөж байгаа юм байна. Мөн өдрийн хуралдаанаар эрүүл мэндийн салбарын бодлого, эрүүл мэндийн тухай хууль, тогтоомжийн боловсронгүй болгох, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай байнгын хорооны тогтоолын төслийг хэлэлцэв. Уг тогтоолоор эрүүл мэндийн салбарын бодлого, эрүүл мэндийн тухай хууль тогтоомжийг улам боловсронгүй болгох, хэрэгжилтийг сайжруулах, тусламж үйлчилгээний чанар хүртээмж, төсвийн болон даатгалын санхүүжилт, үр ашгийг сайжруулах чиглэлээр тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газарт чиглэл болгохоор тусгажээ. Эрүүл мэндийн ажилтнуудын сахилах харилцааг яаж дээшлүүлэх, ёс зүй яаж сайжруулах, яаж одоо иргэдийн одоо ялгарлгүй тэгш одоо ханддаг болгохын. Одоо тухайлбал одоо ганц Монгол улсад ангиа хийдэг хүн нэг ямар нэгэн хэмжээний алдаа гаргачихад би тэрийг одоо ажлаас нь халжлаа юм уу, шүүхэд цагдаад ингээ явуулчлаа гэвэл дараагийн мянган хүний амь насны асуудал хохирох гээд байдаг нэг ийм бэрхшээлүүд биднэрт байна. Надад энд зүгээр эрүүл мэндийн яамны өөрсдийнх нь сонирхол их орж ирсэн. Энэ нөгөө нэг төрөөс нэгсэн юм л их байгаад байна гэх түрүү энэ манай гишүүдийн хэлээд байгаа бүх юм дээр харагдаад байна л да. Ийхүү хэлэлцээд хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар байнгын хорооны дээрх тогтоолыг баталлаа. Дараа нь боловсролын тухай хууль, боловсролын үнэлгээний төв, боловсролын хүрээлэнгийн үйл ажиллагаатай танилцж, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар санал шийдвэрийн төсөл боловсруулж, байнгын хороонд танилцуулах үүрэг бүхий ажлын хэсгийн тайлан хэлэлцэв. Ерөнхийдөө энэ боловсролын систем нь тэр дундаа бага дунд боловсролын энэ систем нь инерцээрээ явж байна. Яг бодит нэг үгээр дүгнэж хэлэх юм бол сүүлийн энэ 20 жилийн дотор бага дунд боловсролын багц хууль маань бусад хуулиудын дагалдах хууль дүрм журмуудыг дагаад өөрчлөгдсөөр хагаад одоо яг ийм нэг эрэмдэг зэрэмдэг ямар ч концепцгүй тийм болцсон гэдэг нь очсон газар болгон уулзсан эрдэмтэн багш болгоны одоо эрдэмтдийн өөрсдөг нь хийсэн судалгаагаар ингээ харагдаж байна. Ажлын хэсгийн тайлан тогтоолын төсөлтэй холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт авсан юм. Гишүүд тогтоолын төсөлд тусгах хэд хэдэн зарчмын зөрүүтэй санал гаргасан учраас дараагийн хуралдаанаар хэлэлцэхээр тогтлоо. Мөн өдрийн хуралдаанаар залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Төсөл залуучуудыг түүх соёлоо мэддэг, эх оронч үзэлтэй, бие дааж амьдрах чадвартай, хариуцлагатай иргэн бол төлөвшгөж чиглэсэн амьдрах ухааны чадварыг эзэмшүүлэх хөтөлбөрийн дагуу цэргийн мэрэгжил олох сургалтад 18-аас 27 насны залуучуудыг хамруулахаар мөн 18-аас 27 насны эмэгтэйчүүд сайн дурын үндсэн дээр хамрагдаж болохоор тусгах. Залуучдын хөгжлийг дэмжсэн хөтөлбөрийг хэвлэл мэдээллийн байгууллагын мэдээллийн агуулга хөтөлбөр тусгах, түүнийг зохицуулах журмыг засгийн газар тогтоохоор тусгах.
цэргийн мэрэгжил олох сургалтанд хамрагдсан, ихтэй сургууль элсэн суралцах болцол хангасан залуучдыг дэмжин, оюутны хөгжлийн зээлд хөнгөлөлтөө нөхцлөөр хамруулахаар тусгах. Оюутан залуучдыг ажил зуучлсан хөдөлмөрийн биржиг дэмжиж, хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчилгээ үзүүлэх асуудлыг хөдөлмөрийн болон залуучдын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага хамтран хэрэгжүүлэхээр тусгах. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгээр ажлын хэсгээс танилцуулсан зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар санал тураалт явуулж, байнгын хорооны санал дүгнэлтэд чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар тогтлоо. Эдийн засгийн байнгын хороол 5 гарагийн хуралдаанаар 6 асуудал хэлэлцэн шийдэрлэхээр тогтов. Эхлээд авто замын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. 8-4 шинээр байж байгуулсан авто зам замын байгууллагын шанрын баталгаат хугацаанд гүйцэтгэгч болон техник технологийн хяналт тавьсан хуулийн этгээдэд тус бүр 2 жил байна гэсэн. 36-гийн 2 энэ хуулийг 2017 оны 08 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө гэсэн ийм саналуудыг оруулж ирж байна. Үргэлжлүүлэн ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол тус бүрээр санал хураалт явуулж, гишүүдийн олонх дэмжснээр хуулийн төслүүдийг эзэн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар тогтсон юм. Дараа нь үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эзэн хэлэлцүүлгийг хийлээ. Ажлын хэсэг хуралдаж анхны хэлэлцүүлгийн үеэр хуралдаан даргалагчаас чиглэл өгч нээлттэй үлдээсэн 3 санал болон найруулгын шинжтэй 2 санал нийт 5 саналын томьёолыг та бүхэнд тарааж байна. Зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар нэг бүрчлэн санал хураалт явуулснаар хуулийн төслүүдийн эзэн хэлэлцүүлгийг хийсэн талаар байнгын хорооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар боллоо. Байнгын хорооны хуралдаанаар үргэлжлүүлэн үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Уг хууль өчигдөр төгөлдөр мөрдөгдөж эхлэх хүртэлх шилжилтийн үеийн харилцааг зохицуулах зорилгоор Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24 дугаар зүйлийн 24-ийн 6 дахь хэсгийг үндэслэн үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсруулан танилцуулж байна. Санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 88.2% нь гормын саналыг дэмжиж байнгын хорооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар шийдвэрлэлээ. Байнгын хорооны энэ өдрийн хуралдаанаар мөн Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2016-д хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийг хэлэлцлээ. Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2016-нд хөгжүүлэх үндсэн чиглэлийн 5 бодлого 22 зорилт 150 арга хэмжээний биелэлд 2016 оны жилийн эцсийн байдлаар 61.2% гарсан. Үндсэн чиглэлийн зорилт арга хэмжээнд шаардлагат хөрөнгийн санхүүгийн их өсвөр хүрэлцээгүй, санхүүж бүрэн хийгдээгүй. Үндсэн чиглэлийн зорилт арга хэмжээ холбогдох журмын дагуу үнэлэх тайлагнах талаар хангалтгүй ажилласан байна. Өмнөх аудитаар өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлэх талаар төсвийн ерөнхийлөгчийн захирагчдын зохион байгуулсан ажил хангалтгүй байна. Дээрх танилцуулгуудтай холбогдуулан байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд асуулт асууж, зарим зүйлийг тодруулснаар үндсэн чиглэлийн биелэлтийн талаар тусгайлан Улсын Их Хурлын тогтоолын төсөл боловсруулах шаардлагагүй гэж үзэн, санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар тогтлоо. Монгол улсад аль бие усны айлчлал хийж буй бүгдний амдах социалист Вьетнам улсын дэд ерөнхийлөгч хадагтай Данг Тхин Конг Тхин Монгол Улсын Их Хурлын дарга инх болдод даваа гарагт бараалхаж хоёр орны харилцаа хамтын ажиллагааны асуудлаар ярилцав. Хадагтай Данг Тхин Конг Тхин ашигт малтмал газрын тосны салбарт хамтран ажиллах, бараа бүтээгдэхүүн харилцан нийлүүлэх чиглэлээр хамтран ажиллагаа өрнүүлэхэд Вьетнамын тал бэлэн байгааг тэмдэглээд бүс нутгийн болон олон улсын байгууллагуудын төвшөнд бие биеийг дэмжиж дэлхийд дахины инх тайвны үйлсэд хамтын хувь нэмэр оруулна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн юм а. Уулзалтын төгсгөлд Улсын Их Хурлын дарга инх болд энэхүү айлчлалын хүрээнд хоёр орны бизнесийнхэн болон төрийн яамдын төлөөлөгчид санал бодлоо солилцож хамтын ажиллагааг үргэлжлүүлэх олон сайхан тохиролцоонд хүрнэ гэдэгт найдаж байна гэд бодит ажил хэрэгч санал санаачлага хамтын ажиллагааны харилцан ашигтай альва гэрээ хэлэлцлийг Монгол Улсын Их Хурл дэмжихэд ямагт бэлэн байх болно хэмээн тэмдэглэж хадагтай Данг Тхин Конг Тхиний айлчлалд амжилт хүслээ. Монгол Улсын Их Хурлын дарга инх болд даваа гарагт цагаатгах ажлыг удирдан зохион байгуулах улсын комисс заацлагдсан улс төрийн хэлмэгдэгчдийн хүүхэд төрийн бас байгууллагын төлөөллийг өөрсдийнх нь хүсэлтээр хүлээн авлаа. Улсын комиссийнхан болон төрийн бас байгууллагын төлөөлөгч ахмадууд улс төрийн хэл сэрэгт хэлмэгдэгчдийг цагаатгах, тэдэнд нөхөн олгоор олох тухай Монгол улсын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг батлуулж, нөхөн олгоорыг хойшлуулалгүй олгох асуудлыг Улсын Их Хурлын даргад хандан тавилаа. Улсын Их Хурлын дарга инх болд тэдний хүсэлтийг сонсоод хуулийн төсөл санаачлагчид төсөлдөө засгийн газрын саналыг авч Улсын Их Хурлд өргөн байрах ёстой. Төсөл өргөн байрагдвал хаврын чуулганаар хэлэлцэхэд анхаарлаа хандуулъя. Улс орны эдийн засгийн байдал хүнд байгаа хэдий ч шийдэх боломж гарцыг хай хэмээн хариулсан юм а.
Пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар эхлээд үндсэн хуулийн цэцэн 2017 оны 4-р тогтоолыг сонслоо. Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн 2017 оны 5-р сарын 3-ны өдрийн дунд суудлын хуралдаанаар шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуулиар хяналтын шатны шүүхийн шүүгчид тавьсан зарим болцол шаардлага нь үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх тухай маргааны хянан хэлэлцээд хяналтын шатны шүүхийн шүүгчид тавьсан болцол шаардлага нь үндсэн хуулийн 51-р зүйлийн 3 дахь хэсгийг зөрчөөгүй гэсэн 4 дахь дүгнэлтийг гаргасан байна. Цэцгийн дүгнэлттэй холбогдуулан Улсын Их Хурлын гишүүн учрал Нямд Орчноор байр суурь илэрхийлв. Дараа нь хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Хэлэлцүүлгийн явцад хууль санаачлагч Улсын Их Хурлын гишүүн Нямбаатар Улсын Их Хурлаас 2015 оны 5-р сарын 29-ний өдөр хууль тогтоомжийн тухай хуулийг батлан гаргасан бөгөөд уг хуулийг 2017 оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдөж эхэлсэн ч Улсын Их Хурлын гишүүн Нямбаатар зайлшгүй нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага бодит амьдрал дээр урган гарч байгаа учраас нэмэлт өөрчлөлтийн төсөл боловсруулсан гэж тайлбарллаа. Дайн бүхийн байдлын тухай, Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай, үндэсний аюулгүй байдлын тухай, тухайн жилийн төсвийн тухай, төсвийн хүрээний мэдэгдэл, засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай, албан тушаалтныг томилох чөлөөлөх тухай зэрэг 16 хууль тогтоомжийг Улсын Их Хурл гаргахдаа хууль тогтоомжийн хуульд заасан үе шат аргачлалаар явах ямар ч боломжгүй учраас дурдсан хуулиудыг хууль батлага аргачлалд хамаарахгүй байхаар зохицуулсан нь хууль тогтоомжийн тухай хуулийн төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн гол зохицуулалт юм байна. 25 асуудлын хуулиас сугулж яана гэдэг чинь бол үндсэндээ засгийн газрын хөнгөн гоомоо шийдвэрлэх бүх бэлтгэлүүдэд хангаж байгаа байхгүй. Их хурлч ялгаагүй, гишүүдч ялгаагүй. Ингээл нөгөө хууль тогтоомжийг чанартай гаргая, судалдаг бай, үндэслэлтэй бай, тооцоотой бай, олон нийтийн санал авъя гэдэг бүх юм байхгүй болох ийм л юм руугаа явж шít. Яг энэ нэг 9 асуудлыг бол заавал одоо дэмжиж явуулах нь цаашдаа бол хэрэгтэй байхаа гэж одоо ингэж үзэж байгаа. Тэгээ энэ бол та бүхэн бас бодороо энэ 480 гаруй өвчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн чинь 20 гаруй хуульд хамааралтай болохоос бүхэлд нь хамааралтай асуудал бол ерөөсөө биш шүү. Хууль санаачлагчид хуулиа маш дутуу оруулж ирж байгаа. Та бид бүгдөө санаж байгаа. Зарчмын зөрөөтэй 140, 150 саналаар санал хурааж байгаа их хурал байнгын хорон дээр. Үнэхээр хууль хариуцлагагүй орж ирж байгаа. Гишүүдийнхүү байр суурь илэрхийлснээр хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олон хэлэлцгийг дэмжсэн учраас анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүллээ. Дараа нь эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Нийтийн албан тушаалтын төрийн өмчийн бус хөрөнгийг зориултын бусаар зарцуулсан тохиолдолд 1-5 жил хорих ялаа гэж. Энэ аюулгүй тийм өндөр байгаа юм. Засгийн газраас төсөл орж ирэхдээ энэ 22-ын 7-г хөндөөгүй учраас энэ дээр нэмэлт өөрчлөлт оруулах боломжгүй яваад байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ заалтыг хөндсөн тохиолдолд материалын бүрэлдэхүүнтэй болгох, ял шийтгэлийн бодлогод нь өөрчлөлт оруулах юм боломжууд бол байсан. Зөвхөн би татвартай холбоотой нэг асуудлаар хэлэхэд тийм ээ, миний саналаар татварыг хорих ялгүй болгосон. Гэхдээ ялтай хөрөө байгаа. Өнөөдөр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжийн 60 мянган 80 мянгаас 60 мянган шүү. 50 хүртэлх сая төгрөгийн жилийн бордуулалтын орлоготой 1-9 ажилчинтай байгаа. Тэгэхээр татвар төлөх чадвартай болсныхан дараа шоронд хорио. Төрийн өмчийн төсөвт байгууллагын эд хөрөнгийг зах зээлийн дунджаас доогоор үнээр борлуулсны улмаас гэж эн чинь 0-аас байсан байхгүй юу? Гохирол учирсан бол гэж. Гэтэл энэ дээр 10 саяас дээш гохирол учирсан бол арга хэмжээ аавна, эрүү үснэ. 10 саяас доош одоо 5 сая, 9 сая байх юм бол эрүү үсэхгүй болгоод эрүү үсэхгүй болгочихж байгаа байхгүй юу да. Авилгын эсрэг бүх хэрэгүүд хохирол шаардахгүйгээр эрүүгийн хэрэг үүсэж байгаа. Хээл ахуул, авах, өгөх төсөлд дараах заалтыг нэмж тусгасан байна. Эрүүгийн хариуцлага хүлээж дуусгар болсон нь хуулиар хязгаарлалт тогтоосноос бусад тохиолдолд хүний эрх зүйн байдлыг дордуулах үндэслэл болохгүй. Нийгмийн даатгалын шимтгэл төлөгч хуулийн этгээдийн удирдах гүйцэтгэх албан тушаалтан нийгмийн даатгалын шимтгэл төлөхөөс зайлсхийх зорилгоор нийгмийн даатгалын шимтгэлд ноогдох их хэмжээний орлогыг нуусан худал мэдүүлсэн бол 5401-с 27000 нэгжтэй тэмцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 1 жилээс 5 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах ял шийтгэнэ. Эдгээр нийт зарчмын зөрүүтэй 15 саналын томьёолоор санал хураалт явуулсны эцэст хуулийн төслүүдийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар баталлаа. Дараа нь Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2016-нд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтийг хэлэлцлээ. Монгол Улсын эдийн засгийн нийгмийг 2016-нд хөгжүүлэх үндсэн чиглэлийн 5 бодлого 22 зорилт
158 арга хэмжээний биелэлд 2016 оны жилийн эцсийн байдлаар 61.2% гүйцэтгэлтэй байна. Ерөнхий сайдын хийсэн танилцуулгатай холбогдуулж гишүүд ажлын хэсгээс асуулт асуух хариулт авч тодорхой саналуудыг хэлсэн юм. Нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн зөвчлөлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүд эцсийн хэлэлцүүлгийг хэлээ. Хуулийн төсөлд олон нийтийн газар биеэ зөбсөөр авч явах танхаарах гэсэн хоёр төрлөөр танхаарах зөрчлийг тус тусад нь ялгаж тусган зохицуултыг тусгасан байна. Олон нийтийн газар авто зам орон сууцны орчим гудамж талбайд бие зассан эсвэл нус цэр тамхины иш хаясан бол олон нийтийн газарт биеэ зөбсөөр авч явсан гэж үзэх юм байна. Харин хэрүүл маргаан үүсгэсэн бусдыг өдөө хатгсан, бусдын амгалан тайван байдлыг алдагдуулсан, олон нийтийг илтэд үл хүндэтгсэн, дарааллын журмыг зөрчсөн, бусдын эд хөрөнгийг эвдэж сүйтгэж гэмтээж бие авч явах зэргээр нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн хэм хэмжээг зөрчсөн бол танхаарах зөрчил хэмээн үзэхээр тодорхойлжээ. Шүүх прокурорын эрх мэдэл тэдний бас эрх үүргийг хангасан, хамгаалсан заалтууд их байгаа. Харин тухайн хүн гэмт хэрэг хийсэн байна уу, хийгээгүй байна уу, өөрийгөө хамгаалах, үг хэлэх, мэтгэлцэх бүрэн эрх байгаа учраас энэ торгоно гэдгээр явах нь зөв баха гэж бодож байна. Хуулийн төслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар нэг бүрчлэн санал хураалт явуулснаар зөрчлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг бүхэлд нь батлах санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүд 74.5% саналаар дэмжин баталлаа. Мөн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төсөл нэг бүрийг батлах санал хураалт явуулж Улсын Их хурлын гишүүдийн олонх дэмжин баталсан юм. Дараа нь зөрчлийн тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын төсөлтэй холбогдуулан боловсруулсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийж, төслүүдийг анхны хэлэлцүүлгээр батлах, байнгын хорооны гормын саналыг дэмжих санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн авто замын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж баталлаа. Яг л одоо энэ гишүүдийн яриад байгаа энэ авто замын чанар чансааг хэрхэн сайжруулах вэ? Баригдсны дараа норм норматив хэрхэн мөрдөх вэ? Энэ бүх асуудлуудыг нэлээд чангатгаж базаж оруулж ирсэн л дээ. 3 жил барих биш. Ямар нэгэн байдлаар бол барьцааг нь өөр хэлбэрээр байх, магадгүй зүгээр барьцааг нь наан татчаад хийлгэхдээ бол хуулийн өмнө хариуцлага одоо тооцож хийх хэмжээний хариуцлагатайгаар тэр 100% засуулдаг энэ одоо процедурын хангыг гэсэн ийм зүйлийг бол яам дээр бол барьж ажиллахаар болж байна. Зарчмын зөрүүтэй саналын хоёр томьёолоор санал хураалт явуулсныг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжснээр хуулийн төслийг бүхэлд нь батлахыг гишүүдийн 75.5% нь хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг гишүүдийн олонх дэмжсэн юм. Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар эхлээд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын Их хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Улсын Их хурлын гишүүд ерөнхий боловсролын тусгай хэрэгцээд тусгай сургууль, цэцэрлэгүүдийн үйл ажиллагаатай танилцаад хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй байна гэж үзсэн байна. Тиймээс тулгамдж буй асуудлуудыг шийдвэрлэх, хуулийн хэрэгжилтийг хангуулах зорилгын тогтоолын төслийг боловсруулжээ. Тогтоолын төсөлд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг асар хамгаалж байгаа асар хамгаалагчийн асаргааны тэтгэмжийг амжиргааны баталгаажих доод түвшинд хүргэх, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг дэмжих тусгай хэрэгцээд сан байгуулах зэргээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй байх боломжийг бүрдүүлэхийг засгийн газарт даалгахаар тусгажээ. Тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх санал хураалгахад гишүүдийн 83% дэмжсэн тул тогтоолын төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүллээ. Дараа нь хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн юм. Өмнө бол энэ хог хаягдлын тухай хуулинд байсан байна. 9-р зүйл дээр нь хорооны засаг дарга нарт энэ хорооны хог хаягдлыг хариуцна гэж өөрчлөж өгсөн. Яг үүнтэй адил өмнөх хуульд одоо байсан шиг эрүүл мэндийн төвийн ажилтнууд тэр совилогч эмч нарыг ч гэсэн давхар өөргөжүүлж өгөх нь хорооны айлууд ил задгаа хог тавихад хяналт тавьж анхааруулахад их чухал ач холбогдолтой. Тусгайлан бол заалт өмнөх хууль дээр нь байгаагүй, энэ дээр нь бол бас нэмэгдэж ороогүй байгаа. Зүгээр ажлын чиг үүргийн шугамаараа ерөнхийдөө ажил төрлийн шугамаараа л явахаас өөр аргагүй байж байгаа. Хуулийн төслийг бүхэлд нь батлах санал хураалгахад гишүүдийн 77.1% дэмжсэн юм. Мөн хамт өргөн мэдүүлсэн хог хаягдлын тухай хуулийг хүчингү болсонд тооцох тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай, хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зэрэг хуулийн төслүүдийг гишүүдийн одохын саналаар эцэслэн баталлаа. Нялх балчир хүүхдийн хоол хүнсний бүтээгдэхүүний тухай хуулийн төслийг эзэн хэлэлцүүлэхийн мөн өдрийн хуралдаанаар хийж баталсан юм а. Байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан гишүүдээс асуулт, санал гараагүй тул хуулийн төслийг бүхэлд нь батлах санал хураалт явуулахад гишүүдийн 68.9% дэмжсэн юм. Мөн уг хуулийн төсөлтэй хамт өргөн баригдсан хуулийн төслүүдийг дэмжиж баталлаа. Чуулганы нэгдсэн хуралдаанаар хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг
баасан гаригийн өглөө хуйлзан байнгын хороогоор хийж анхны хилэлцүүлгээр нь батлуулах гормын саналыг гишүүдэд дэмжсэн учраас чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлж батлуулахаар тогтсон байна. Хуулийн төслийг анхны хилэлцүүлгээр нь батлуулах байнгын хорооны гормын саналаар санал хураалгахад гишүүдийн 69.6% нь дэмжиж баталлаа. Баасан гаригийн чуулганы үдээс хойш нэгдсэн хуралдаанаар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилэлцүүлгийг үргэлжлүүллээ. Байнгын хорооноос дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар санал хураалт явуулж гишүүд байр сууриа илэрхийлэн үг хэлсэн юм а. Энэхүү хилэлцээд хуулийн төслүүдийг эцсийн хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр шилжүүллээ. Дараа нь зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилэлцүүлгийг хийлээ. Уг хуулийн талаарх зарчмын зөрүүтэй нийт 44 саналын томьёолол дагалдан өргөн мэдүүлсэн хуулийн төслийн талаарх 2 саналын томьёолол бүрээр санал хураалт явуулсан юм. Тухайлбал төслийн 7-гийн 2 дугаар зүйлд эрх бүхий албан тушаалтны шийтгэл оногдуулсан шийдвэрийг хүчингүй болгох өөрчлөх үндслэлтэй гэж үзвэл прокурор дүгнэлт бичиж шүүхэд хөргүүлнэ гэсэн хэсгийг нэмэх саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн 65.9% дэмжлээ. Ингээд хуулийн төслүүдийг эцсийн хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр шилжүүлсэн юм. Дараа нь залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн анхны хилэлцүүлгийг хийсэн юм. Гадаад улсад өндөр технологи, нарийн мэрэгжил, ур чадвар эзэмшсэн залуучуудыг эх орондоо иргэн ирж ажиллахыг дэмжих төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр тусгах. Хувийн хвшлийн байгууллага 100 буюу түүнээс дээш ажилтнтай нийт ажилтнуудынхаа 5%-тэй тэнцэх оюутны цагийн ажлын оронтой гаргахаар тусгах. Зарчмын зөрүүтэй саналын томьёолол бүрээр санал хураалт явуулсан бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь ажлын хэсгээс гаргасан саналуудыг дэмжсэн юм. Тухайлбал цэргийн мэрэгжил олгох сургалтад хамрагдсан, ихтэй сургуульд элсэн суралцах болзол хангасан залуучуудыг дэмжин оюутны хөгжлийн зээлд хөнгөлөлттэй нөхцлөөр хамруулах, гадаад улсад өндөр технологи, нарийн мэрэгжил, ур чадвар эзэмшсэн залуучуудыг эх орондоо эргэж ирж ажиллахыг дэмжих хөтөлбөр хэрэгжүүлэх, сайн дурын ажил болон цэргийн албанд хамрагдаж, төрийн албанд орох сонгон шалгаруулалтанд тэнцсэн залуучуудыг төрийн албанд ажиллахад давуу тал болгон тооцох саналыг гишүүдийн олох дэмжсэн. Энэхүү хилэлцээд хуулийн төслүүдийг эцсийн хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр шилжүүлв. Баасан гаригийн чуулганы хуралдааны төгсгөлд баяжуулсан хүнсний тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хилэлцэх хэсгийг шийдвэрлэлээ. Шинэ тэжээллийг болон органик хүнсний нэр төрлийг нэмэгдүүлэх, үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилтууд тусгагдсан. Хүнсний тухай хуулийн 9.2, 9.3-т зарим төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг хүний бие махбодод зайлшгүй шаардлагатай биологийн идэх төвчин зүйлээр баяжуулах, хүнсийг баяжуулах болон найрлагыг зохицуулахтай холбогдсон харилцааг хуулиар зохицуулахаар заасан. Хүн амын хүнсний хангамж, аюулгүй байдал, хоол тэжээлийн асуудал нь хүний бие болдор, оюун ухааны хөгжлийн үндэс төдийгүй нийгмийн тогтвортой байдал, эдийн засаг, тусгаар тогтнол, аюулгүй байдлын баталгаа болдог учраас төрийн бодлогын салшгүй нэгэн хэсэг болдог гэлээ. Эрүүл мэндийн яамнаас 2016-нд явуулсан хүн амын хоол тэжээлийн судалгаагаар нас баралтын 80% нь зохисгүй хооллолтоос үүдэлтэй байсан байна. Иймд баяжуулсан хүнсний тухай хуулиар дамжуулан хүнсний шинт тэжээлэг чанарыг нэмэгдүүлэх, улмаар хүн амын эрүүл мэндийг сайжруулах, импортын хүнсний бүтээгдэхүүнийг орлого, өөрийн орны байгалийн гаралтай нөөцийг ашиглан баяжуулсан бэлтгэл гарган экспортлох нь эдийн засгийн ач холбогдолтой гэдгийг хуулийн төсөл санаачлагчид үзжээ. Хуулийн төслийг хилэлцэхийг хуралдаанд оролцсон гишүүдийн 85.7% дэмжснээр анхны хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр шилжүүллээ. Улсын Их Хурал болон Улсын Их Хурлын хамгийн газрын албан ёсны мэдээллийг олон улсын парламентын холбоонд бүртгэлтэй Улсын Их Хурлын албан ёсны цахим хуудас болох парламент цэг MN хаягаар авахаас гадна парламент MN Facebook, Улсын Их Хурал нэртэй Instagram, Twitter, YouTube хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой. Улсын Их Хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн өргөдөг Улсын Их Хурлын 7 хоногт тойм нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өвгөр өндөрлөж байна. Анхаарал хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.